Хөрсний бохирдол бууруулах олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологиг Монгол улсаа хэрэглэж эхэллээ. Ultrasonic компани Герман улсын Bergmann фирмтэй хамтран нийлүүлэхээр болсон байна. Байгаль эхлэх дээлтэй сүүлийн жилүүдэд дэлхийн улс орнуудад хамгийн түгээмэл ашиглагдаж байгаа бохир усны цэвэрлэх байгууламжийг Ultrasonic компани албан ёсны эрхтэйгээр нэвтрүүлэн ажиллаж байна. За үүний нэг жишээ Mongolian Properties компани Нүхт Village хотхны цэвэрлэх байгууламж нь. Өнөөдөр Ultrasonic компани Bergmann фирмийн мэргэжилтэн инженерүүдийн хамтаар 150 хүний ахуйн бохир ус цэвэрлэх байгууламжийг амжилттай ашиглалтанд орууллаа. Also wir sind ja am Village at Nukt. Холбооны бүгд найрамдах Герман улсын Bergmann фирмийн ахуйн бохир ус цэвэршүүлэх WSB технологи нь микробиологийн аргаар цэвэрлэх бөгөөд хөгж эргэлдэх бид биореактор процессын зарчмаар ажилладаг. Цэвэрлэгч бактери нь хөлдөдгүй, полигон буюу өвчин үүсгэж нингуудыг микробиологийн аргаар устгана. Хүчин чадлын хувьд 5000 хүртэлх хэрэглэгчид тохирсон төлөрсөн бус системийн байгууламжид зориулагдсан байдаг. Лагийг цуруулах давтамж хугацаа маш урт, бохир усыг 97% хүртэл цэвэрлэнэ. Засвар үйлчилгээ шаардлагагүй за цэвэрлэгдсэн усыг хөрсөнд шингээхээс гадна ашиглах нь ногоон технологийн зарчимд бүрэн нийцэж байна. Байгаль орчин дээлтэй ногоон технологи бүхий цэвэрлэх байгууламжийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Герман чанарыг Монголд нэвтрүүлэгч Ultrasonic компанитай холбогдоорой. Freigefälle durchschlossen wird. Es gibt keine Pumpen. За манай орны төв системд холбогдоогүй гэр хорооллын барилга байгууламж, сургууль цэцэрлэг нэвтрүүлэн ашиглаж эхэллээ. Хамтран ажиллаж байгаа учраас та бүхнийг өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна.